10 жилийн хүүхэдтэй 10 жилээ төгсөөгүй байхдаа цалин аваад, тэгээ цалин бас нэлээд өндөр цалин шүү дээ. Тэгээ ингээд нийгмийн даатгалаа төлөөд, шимтгэлээ төлөөд явж байгаа гэдэг нь бол бидний ингээд өмнөх одоо уламжлалт сэтгэлгээ байна шүү дээ, тэ. Их сургууль төгсөөд ингээд цалинтай хүрдгээ, тэ. Тэрийг бүр ингээд оронгоор нэргүүлээ чиж байгаа байхгүй. Өөрөөхөө селфи зургийг, тэ. Шууд манай маркетплейсээр дамжуулаад NFT болгоод 10 ширхэг гаргаад найзуудтай 1000 төгрөгөөр зарж болж байгаа. Сайн бацхан уу, намайг төшөктөрд нь гэдэг. Энэ жил 23 настай. Technovat Media компани хамтруу үсэн байгуулагч, гүйцэтгэл захидлаар ажилладаг юм байна. За, би болохоор хэл мэдээллийн салбарт 11-р ангиас хойш ажиллаж эхэлсэн. Тэгээ одоо ингээд 6 дахь жилдээ ажиллаж байна. Technomad гэдэг компаниг 2019 онд яг үүсгэн байгуулад яг эхний 2 жил нь бол яг ажлынхаа хажуугаар амралтын өдрөөр шинэ орон цагаар хийдэг байжгаад, яг сүүлийн одоо хагас жил энэ компанид 100% төвлөрөөд ажил авж байгаа гэсэн үг. Одоо компани маань бол дотроо 3 охин компани тавьж байгаа. 1-р нь болохоор Technomad Studio гэдэг видео продакшны компани. Дараагийнх нь болохоор Technomad Game гэдэг e-sport байгуулаг. Хамгийн сүүлд болохоор бид нар веб 3 буюу шинэ технологийн компани үүсгэн байгуулад, тэгээ ингээд 3 дахь охин компаниудаа үлгэдэж авсан ийм компани бол авж байна. За, миний бодлоор яг цаасан дээр бичсэн мэдрэгчлэр өсө байхгүй. Яг тэгвэл 10 жилээ төгсөөд яг их сургуульд орсон байсан. Тэгээд орчоод ингээд хоёр талаа онцон байж байгаа нь надад тухайн үед яг бүтэн цаг ажлын санал орчуулагчийн санал ярьж байсан. Тэгээ яг тэр үед ингээд хоёр сонголт гарч байгаа юм. Нэг нь болохоор яг юуг нь сайн мэдгүй мэрэгчлэрээ 4 жил өргөжүүлээ сурах. Аа, нөгөө талд нь болохоор яг тодорхой хугацаанд хийгээ үтцсэн амтын мэдрээд үтцсэн ингээд цахаас нь хүртээ явж байгаа тэр нэг салбартлуугаа улам нэг гүнзгий ороод тэгээд салбарын мундаг хүмүүстэй цуг ажиллаа суралцах гэсэн энэ хоёр шийдэд яг гарч ирсэн. Тэгээл уус ойлгомжтой хамгийн сүүлийн замыг сонгоод одоо ингээд 4 5 дахь жилээ явж байгаа. Тэгээ эргээд тарахт бол энэ айгүй бас зөв шийдвэр байсан юм шиг харагдаж байгаа. Яг миний карьерийн хувьд бол. Тухайд ингээд YouTube гэдэг зүйл яг Монголд нэлээд ингээд орж ирээд хүн болгоны YouTube чанал ингээд нэг явьжсэн чинь гар утсны тоглоомор ч хэлсэн YouTube-ийн сувг ерөөсө байгаагүй. Бид нар тэгвэл гар утсны тоглоомны YouTube чанал нэгэд видео контент хийх гэсэн байна гэдэг хамт үүсгэн байгуулсан нийлээд ингээд эхлүүлжсэн. Гэтэ тухайн үед бид хоёр тойлонд маань юу гэсэн ингээд камер, микрофон юу ч байгаагүй. Тэгэл ажлын газрынхаа нэг юм жижигхэн ингээд массажны өрөөнд суудсан ингээд өөрсдийнхөө хувцсан дээр тоглоод бичлэг хийгээл тэг нэг амар юм харахуу бичлэг хийгээл тэ бүх юмаа ингээд хүнээс гуйгаад авсан. Тэгэж эхлээ Technomad Gaming гэдэг одоо YouTube сувгийг эхлүүлээд тэр маань явсараа байгаад одоо ингээд 100 гаруй мянган гишүүнтэй айгуу том гар утсны community болж хөгжөөд Монголдо ингээд гар утсны e-sport-ын чиглэл дээр айгуу том organization болоод ингээд хувирч явж байгаа. Зэг сайн байцгаана уу? Тоглоомор бол ингээд хамгийн анхны видео авах гэж байна. Энэ удаагийн онцлог тоглоом бол та бүхний сайн мэддэг, заримийнх нь сайн мэдэхгүй байж болох Mobile Legend нэртэй тоглоомыг бүгдээрээ онцлог тоглоо. Манай компани хамгийн сайн хийж чадсан юм гэвэл бид нар Positive Game гэдэг нэртэй 6 Монгол залуусаас бүрдсэн багийг Туркийн Стамбул хотод одоо ингээд bootcamp хийдэж байгаа. Тэгэхээр тэр баг дээр болохоор баг бүрдүүлэхээс ахуулаад, тэр багийн брендингээс ахуулаад, спонсор тэ очоод таанд байх вид гэх мэт одоо бүх асуудлууд энэ манай энэ e-sport-ын байгууллага маань хариуцаа авж байгаа. E-sport дээр тодорхой юм ичлээ, амжилтанд гайгүй болгочлаа. Одоо төл бүдрээ яг медиа салбар руу ороод ингээд сэдвэ жоон телевизэг шидэд тэгээ ингээд Technomad Studio гэдэг видео продакшны компани маань үүсээ явсан байгаа. 6 сарын хугацаанд бид нар ингээд бараг 20-30 төрлийн клиентудтай ажиллаад, айгүй олон видео контентээр ажиллаад явж байгаа. За, ингээд хоёр компанитай болцсон. Ингээд явж итэл стартап зэрсэн гардаг айгүй том асуудал нь скейлэх чадварын асуудал ярьж байгаа болохоо. Тэнгүүд яг e-sport, video production хоёр яг ингээд хүн байх юм бол явдаг бизнес. А тэнгүүд бид яалтчгүй ингээд технологи буюу скейлэх айгүй өндөр боломжтой тийм бизнес хэрэгтэй болсон. Тэр бол ингээд яалтчгүй тухайн тангууд web 3 буюу тэр дундаа блокчейн, NFT гэдэг ийм салбар байсан гэсэн үг. А тэгээд яг хамгийн сүүлд энэ Metamer гэдэг компани үүсгэн байгууллаад ингээд манай одоо media group-ийн те 3 дахь том төсөл болоод явж байгаа. Гарааны бизнес эрхлэх явж байхад ер нь хувийн санхүү гэдэг ойлголт бараг байхгүй болоод үнэн бизнесийн санхүү гэдэг ойлголт амар том болоод эхэлчихлээ. Яг тэгвэл бизнес хэдийн амжилттай явна. Тэдэ ч нэгээр хувь хүн бас амжилттай явдаг гэсэн. Тэгээ одоо манай Technomad Media Group одоо group гэж ярьж байгаа те бид нэр дотор 3 ахын компани те. Видео продакшны баг маань бол мэдээж захиалгын видео контентуудаа хийж байгаа. Дээрээс нь бид нар сүүлийн үед ингээд өөрсдийн original нэрийн контентуудаа гаргаад тэгээ эндээс мэдээж орлого олоо авч байгаа. Ер нь манай видео продакшны баг маань хамгийн их орлого оруулж ирдэг компани маань. Дараагийнх нь болохоор манай e-sporting компани байгаа. За, e-sporting компанид үндсэн нэг 2 орлогын
одоо их усэр байгаа гэж хэлж байна. Эхнийх нь мэдээж манай positive game гээд баг бид нар багийнхаа дийлэн хувийг эзэмшдэг. Тэгээд тийм болохоор баг дээр маань орж иж байгаа шагналын мөнгө, спонсорын мөнгө, хөрөнгө оруулалт зэрэгээс бид нар бас хувь эзэмшээ явьж байгаа. E-sport-ын тэмцээнүүд, дээрээс нь бусад ингээд төрлийн арга хэмжээнүүдэд шууд амжилттайг нь ардтал нь хариуцаад бас тэндээсээ орлого олж авч байгаа. А хамгийн сүүл нь бид нар метамор гэдэг төсөлтөд эхлүүлсэн. Энэ дээр болохоор бид нар NFT-гээ борлуулж байгаа. Тэгээд мэдээж NFT-нээс олсон ордог шууд 100% компани тас руу хөрөнгө оруулах зарчмаар ингээд ор авч байгаа гэсэн. Хагас жилийн хугацаанд манай 3 охин компани маань нийтдээ нэг 200-аас 250 сая төгрөгийн орлоготой ажилласан байна. Тамар гэдэг төсөлд манай Technomad Media компани хамгийн сүүлд эхлүүлсэн тэтгэл найдвараа тавьж байгаа юм том төсөл байгаа. Үндсэндээ бол бид нар Web 3 дээр суурилсан юм технологийн компани гэсэн. Тэгээд бидний хамгийн ихний энэ хөгжүүлж байгаа ажил маань бол 5000 ширхэг том морины NFT-нээс бүрдсэн одоо Тамар NFT гэдэг юм төсөл байгаа гэсэн. Тамар гэдэг төслийг болохоор бид нэр 2021 оны 9 сарын 1-ээс хойш хөгжүүлэлт явьж байгаа. Тэгээд бид 2021 оны 11-р сараас яг ингээд үндсэн технологийн болон зургийн хөгжүүлэлтүүд нь явагдаад тэр оны 12 сард бид эхний 20 метамера борлуулж дууссан байгаа. 50,000 төгрөгөөр борлуулад оны өмнөх дараагийн 180 ширхэг метамерын NFT-гээ 75,000 төгрөгөөр борлуулад бас ингээд компани маань яг зах зээл дээр гараад үнэхээр хэрэгжилт бидний сонсож гэнэ үү? Хүсэж гэнэ үү? Бид гоё юм хийж өгдөг яг ингээд туршиж үзээд айгүй амжилттай болсон. Одоо ингээд дараагийн хүчил төрөв гараад явж байгаа гэсэн. Монгол бас ингээд олоолсон төслүүдийг харж байгаа гол хэвчлэн маркетинг айгүй өндөртэй, инфлюенсер айгүй өндөртэй. Гэтэл ингээд төслийн хөгжүүлэлт нь төдийлөн тэрийг гүйцэтгэв. Тэгээ бид нэг энийг эсэргээр нь хийх гэж байгаа. Манай төслийн хөгжүүлэлт аль дурдаа яваад, маркетинг нэг дараас нь хөгжиж явдаг байдлаар явж байгаа. Одоо болохоор бид нэр 5000 NFT гаргана гэсэн байгаа. Хасаа дөнгөж 200 нь гаргаад зах зээл дээр гарцсан. Айл хэлт ингээд 1200 хүнтэй гоё комьюнитигаа бүрдүүлцээ явж байгаа гэсэн. Ер нь NFT гэж юу вэ гэдэгт айгүй товчхан хариулт өгөх хэрэгтэй байх хэвээр байна. NFT гэдэг нь инженеэр ойлгох юм бол ийм цахим бүртгэлийн ийм систем аягийн зүйл байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо бид нар ингээд шинээр байр худалдаж авахта айгүй олон газар очиход нотроод очиход улсын мөр төл очиход ингээд ордер гэдэг зүйл авдаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан NFT гэдэг нь дижитал тэр нэг файлын ордер гэсэн санаатай зүйлийг хэлж байгаа гэсэн үг. Одоо бид нар яг ингээд зураг NFT болоод борлуулж байгаа шиг дуу NFT байж болно, бичлэг NFT байж болно гэдэг 9 шидний дижитал бүхэл зүйлийг одоо NFT болж байгаа гэсэн. Өнөөдөр би нэг хүнтэй ингээд зураг зарая те. Тэнгүүд тэр зургийг чинь зүгээр ингээд скриншот хийсэн зураг байвал яах юм те. Тэр чинь яг их юм уу гэдэг нь ерөөсөө тодорхой биш болчихоо. Тэгэхээр NFT гэдэг технологи орж ирснээр энэ нэг юм зах замбрааг үгүй те юу болоод байгаа мэддэггүй энэ интернетийн энэ ертөнцид айгүй гоё тийм нотрачны одоо үүрэг гүйцэтгэж байгаа технологи гэсэн үг. Манай NFT болохоор яг ийм collectible төрлийн NFT гэсэн. Нэг зургийг 10 хувилаар бид нар зараагүй. Бүгдээрээ яг дахин давтагдчихгүй NFT-нүү 5000 гоолаа. Нэг одоо метаморын дээр нийтдээ 10 одоо яг ийм шин чанар байдаг. Дэлэн нэг өөр, чихэн нэг өөр, хувцас нэг өөр гэх мэт ингээд 10 өөр байдаг. Шин чанар бол бас дотроо өөр. Жишээлбэл одоо зүс нь ингээд цоохор цөстэй байж болно, шаргал байж болно, алтаг цөстэй байж болдог. Ингээд үзэнгүүд манай метаморын дээр нийтдээ 200 гаруй төрлийн шин чанартай. Тэгээ энийг зүгээр яг ингээд санамсаргүй байдлаар шууд ингээд магадлалын одоо тоогоор нь бодох юм бол баран ингээд 20-30 сая төрлийн хувилбар гарах боломжтой. Тэрнээс бид нар ерөөсөө ингээд 5000-ын санамсаргүй байдлаар үсгээд хэрэглэгчтэй ингээд гаргаж байгаа гэсэн. За ингээд зүгээр даунлоад хийгээл эсвэл ингээд скриншот хийж аваад явчих зургийг яагаад хүмүүс ингээд өндөр үнээр аваад байгаа юм бэ гэхлээр ерөөсөө тэр зургийг чи скриншот хийв үү, татчихвэн үү, тэглээгээд зургийн эцсийн өмчлөгч буюу тэр зургийг цааш нь ашиглах, борлуулах хүнд зарах тэр боломж ерөөсөө үүсдэг. Монолизагийн жишээлбэл зургийн тэ дижиталар нь даунлоад хийж аваад энэ монолизагийг зарч чаддгуутай энэ чинь яг адилхан ойлголт яваад байгаа хөөхгүй. Collectible NFT-ийн нэг маш том давуу тал нь юу гэхээр энэ чинь ерөөсөө community буюу маш гоё хүрээл үүсчихэдэг гэсэн үг. Бодит амьдрал дээр яагаад ч ингэ уулзаж танилцах боломжгүй байсан энэ 5000 хүнийг бид нар яг ингэ NFT, blockchain, cryptovalute гэдэг энэ нэг нэгдсэн сонирхлоор ингэ зангидаад маш гоё юм хүрээлэлд үсгэж байгаа ажиллаж харж байгаа. Тэгэхээр айгүй ингэ тайлбарлах юм бол одоо ингэ бид нар хувьцаа аваад тэр компани тодорхой үеийг эзэмшээд ногт лаш хүртэж байгаа шүү дээ. Яг тэрнтэй адилхан манай энэ Metamor гэдэг компани 5000 одоо хувьцаа эзэмшигчтэй. Тэгээд айгүй олон юм технологийн төсөл үүдэг ийм компани л гэж маш ингэээр ойлгож байна да. Онцлог 3 зүйлээр ярих юм бол за нэгдүгээр нь бидэд хамгийн эхлээд энэ төслийн хүрээнд Монголд яг ийм NFT marketplace гэж байгаа. Зөндөө олон marketplace байгаа шүү дээ. Бидний хараа юугаар ялгарч байгаа юм бэ гэхээр хүн болгонд NFT үүсгэх боломжийг олгомоор байгаа гэсэн. Өөрөөхөө селфи зургийг те шууд манай
маркетплейсээр дамжуулаад NFT болгоод 10 ширхэг гаргаад найзуудтай 1000 төгрөгөөр зарж болж байгаа. Хоёр дахь айгуу том хийж байгаа ажил маань морь өөрөө яг ингээд уламжлалаа харах юм бол морины соёлыг дагаад ингээд нүүдэлчлийн соёл, Монголын ингээд соёл гэдэг асар том соёл байж идэг. Тэр соёлыг бид нэр орчин үеийн рүүгээ жоо уламжлал авчихмаар бас санагдаад байгаа. Гэтэ бид нэр морины тухай юудын супер том ингээд баримтат кино хийчихэл амар зузаан ном бичээд одоо энэ орчин үеийн хүмүүст бид нар энийг уншиж шахаад байж болохгүй. За тэгвэл хэдүүлээ тэр хүмүүсийн тоглоод байгаа тэр metaverse дээр virtual ертөнц дээр энэ морины соёлыг Монголын соёлыг авахсан маш том тийм музей тоглоомтой тийм нэг юм орчин бүрдүүлэх систем байна гэж харж байгаа. За хамгийн том бидний хамгийн их одоо хүчин чармайлт шаардах ажил маань Plato өөрн game буюу одоо яг энэ блокчейн дээр суурилсан энэ тоглоом байгаа. А хүн болгон байгаа байхдаа ингээд шагаан нислал, шагаан хар балмаар уралдуулаад тий тоглодог. Тэгээ том босны хадараа зарим хүмүүс ч ингээд наадмын морио уяал тоглодог. Түл яг бид нар яг тэр концепцийг гарчсны тоглоом болгох гэдэг ийм том амбицтай явж байгаа гэсэн үг. Арантлахстай биш ингээд бүтэн цаг ажил хийгээл явангууд угаасаа ямар ч компанид орсон батарааны хамгийн залуу нь би байж таардаг. А тэнгууд мэдээж ингээд хүмүүсийн хандлах чараа өөрөөр ханддаг ч юм уу. Тэгэл тухайн үед айгүй овртай харагдах гад албаар ингээд өсмөсөө ургуулаад тэг ингээд өмсөж байгаа хувцчсэн юм хар бараг хувц өмсөж айгүй овртай харагдах хичээдэг байсан. Тэгхгүй болохоор ингээд хүмүүс ингээд залуу хүн гэхлээр жоон чадваргүй хүн гэдэг туршлахгүй хүн гэдэг ийм байртай насыг айгүй ингээд чадвартай холбож харагддаг гэсэн. Сүүлийн үед л харин гэхдээ энэ хандлага бүр эсрэгээрээ өөрчлөгдөд залуучуудаа амар сайн дэмждэг. Дээрээс нь залуучууд миний үеийн бүр надаас доош үеийнхэн ч гэсэн өөрсдийн хүсэл сонирхлоор айгүй гоё бизнесүүд эхлээд мундаг явж байгаа нэггүй талархууштай хандж байгаа. Тэгээ манай компани дээр ч одоо ингээд 10 жилийн хүүхэдтэй 10 жилээ төгсөөгүй байхдаа цалин аваад тэгээ цалин бас нэлээд өндөр цалин шүү дээ. Тэгээ ингээд нийгмийн даатгалаа төлөөд шимтгэлээ төлөөд явж байгаа гэдэг нь бол бидний ингээд өмнөх одоо уламжлал сэтгэлгээ байж тээ их сургууль төгсөөд ингээд цалинтай хүрдгээ тээ тэрийг бүр ингээд оронгоор нэргүүлээч байгаа байхгүй. Тэгэхээр энэ нь бас яг бидний ажиллаж байгаа салбарт айгүй гоё холбоотой медиа тэгээ тэр дундаа технологийн салбарууд дээр энэ боломж нь айгүй гарч иж байгаа. Тэгэхээр ирээдүйд бол миний бодлоор энэ одоо өрсөлдөөн юм гоё энэ цагаан өрсөлдөөн нь улам нэмэгдэх байх. Улам олон залуучууд NFT технологи медиагийн салбарт илүү гоё гоё зүйлс үүсгээ тэгээ ингээд гоё хамтдаа хөгжөөд тээ эцсийн дүндээ яг л гоё ингээд бүгд нийтээрээ гоё сайхан ашиг хүртээд явах болов гэж харж байгаа.